Манай Чингэлтэй дүүргийн мэслийн тасаг маань гэмтэл мэсэл гэж явж байгаа. За, мэслийн тасаг маань ямар ямар төлөвлөгөө хагалгаанууд авах вэ гэхээр хамгийн нэгдүгээрт цөсний дурангаар авах хагалгаануудаа хийж байна. Хэвлийн болон цавны эвэрхийнүүд, за тэгээд төмсгөний судасны өргөсөл, за тэгээд доод бүчний варикозын хагалгаа, бейкерийн цист, за тэгээд шамран болон зарим тохиолдолд парафорктид эдний хагалгаануудыг хийж байгаа. За, манай байгууллагт болохоор зэрэг Монгол Улсын зөвлөх эмч Буянбат бөөрийн урлоогоор нарийссан урлог шээ салруулах зам болон бөөрийн шилжүүлэн суулгахыг олох хийсэн мэнд баяр хэвлийн хөндийн олохоор нарийссан эрбоо хавдар болон дурангийн олох хийсэн шинэ наг гэдэг эмч байна. За, тэгээд ерөнхий мэдлэр төгссөн Намхааны бүү гээд миний бие гэсэн эмчнэр ажиллаж байна. Одоо мэдлэлийн тасагт маань. За, манайх дээр яаралтай хагалгаанд гэх юм бол мухар олгой болон парабактидийн хагалгаанууд орж байгаа.